яагаад бид нарыг боддоггүй? Эцэс санаа чи зовхгүй байна уу? Та нар ингэж бид нарыг байна гэж боддог юм уу юм уу? Энэ бол жинхэнэ бозрын явдал. Та нар чи яасан айхтар чимээ шүүгэнтэй байгаа юм. Анаа энэ найнаш бүр дамжаах үнсэлцэж чинь гээ одоо. Бүр дээрээс нь гарцсан. Юу юм яадгийг та нар? Энэ хүн үнсэлцээл зү сүртэй юм. Үнсэлцэг үнсэлцэг яа ууламтай байгаа үстэй. Дуртай юм а хийж. Та нарын өмнөөс энэ хүн хамаг залуунаасаа үрээд хөгшин юм шиг байж байгааг харахгүй юу та нар? А? Яа яа яа? Энэ найнаш тэгээд дамжаахтай хамт явчихаар чи бид нар яах юм бол чинь? Игчгүй оцрын шít. Тийм шүү. Үгүй ээ. Үнсэлцэл яа үстэй. Үнсэлцэн үнсэлцэн болохоос ямар үхсэн биш. А? Хаяад яваад тахтай тий. Ер нь та нар арай дэндүү хэтэрхий байна. Энэ хүнийхээ царайг хар. А? Та нарыг гэж явсаар байгаад дөнгөж 30 настай мөртлөөсөө 70 80 тай эмгэн шиг харагдаж байна. Яасан муухай эгчийгээ хайрладаг хүүхдүүд үү? Яа тийм миний дүү? Үнсэлцэж чи хаяа. Ямар хамаатай юм? Үргэлжлэлийг Оригоос.